оны төсөвт 144 тэрбум төгрөг батлсан нь 2015 оны төсвөөс 40% буурсан дүү юм а. Тиймээс улсын хурлаас тогтоол гаргаж өрхийн амжиргааны төвшний 20 бүлгийн 1-17 бүлгийн өрхийн тгээс 18 насны хүүхдэд олгохоор шийдвэрлсэн. Хүүхдийн мөнгө авахын тулд өрхийн амжиргааны төвшин тогтоолох шаардлагатай. Төвшин тогтоолгоогүй болон дахин тогтоолох хүсэлтэй өрхүүд үлдсэн хугацаанд харийн нийгмийн халамж үйлчилгээний газар хилтэстэй хандан өргөдөл гарган өрхийн амжиргааны төвшин тогтоолгож хүүхдийн мөнгө авах эрхтэй болох юм а. Мөн засгийн газрын хурлаанаар үйлчлэлтийн нөхцөл байдлаа холбогдуулан авах зарим арга хэмжээний тухай тогтоолыг баталжээ. Аранга, Баян онгор, Баян үлгээ, Булган, Говалта, Дунд говь, Төв, Завхан, Өмнө говь, Өвс, Хөвсгөл зэрэг 12 аймгийн 97 суманд үйлчлэлт хүндрээд байна. Дээрх аймагуудад улсын нөөцөөс буцалтгүй тусламжаар үнгүй өвс олгох, тэжээлийг 50% хямдруулах, хүн эмнэлэг шуурхай албыг хэрэгцээт автомашинаар хангах тогтоолыг батлан гаргалаа. Мөн импортоор оруулах үрийн будааг гайлийн болон нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлөх тухай хуулийн төслийг улсын хурлд өргөн мэдүүлэхээр тогтлоо. Улсын хэмжээнд ирэх хаврын тариалтанд зориулсан 335.7 мянган га талбайд чанар сайтай өрнөш боловсруулж бэлтгэсэн бөгөөд үүнд 48 мянган тонн үр тариа шаарлагдсан юм. Хаврын тариалалтанд дутагдж байгаа 20 мянган тонн буудайг 2016 онд импортлох зөвлөмжийг хүнсний аюулгүй байдлын үндэсний зөвлөлөөс гаргаад байна. Импортоор оруулах үрийн улаан буудайг гайлан болон нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлсөн тохиолдолд 2016 оны хаврын тариалалтыг хэвэн явуулах нөхцөл бүрдэх юм. Үүнээс гадна 100 тэрбум төгрөгийн санхүүжилтийг мах хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд зориулан олгож, зээлийн иргэн төлөлдөнд хяналт тавьж ажиллахыг даалгалаа. Засгийн газрын ээлжид хурлаанаар хурдны автозам барихад шаардлагадах газрыг улсын тусгай хэрэгцээнд мөн авлаа. Улаанбаатар хот Хөшгөн хөндийн олон улсын нисэх буудал чиглэлийн хурдны зам барихад шаардлагадах газрыг улсын тусгай хэрэгцээнд авч талбан хэмжээ, хилийн заагийн солилцолыг баталлаа. Улсын тусгай хэрэгцээний газарт газар өмчлүүлэх, эзэмшүүлэх, ашиглуулах шийдвэр гаргахгүй байхыг Нийслэлийн болон Төв аймгийн засаг дарга нарт мөн даалгалаа. Бид энэ 7 хоногтөө орон сууц барилгын салбарын тулгамдсан асуудлуудыг цувралаар хөндөж байгаа. Өнөөдөр орон сууцны зах зээл 4.1% хувигдж ашиглалтанд орсон 10,000 гаруй байр эзнээ хүлээн борлуулалтгүй гацаад байна. Зах зээлийн хуулиараа бол нийлүүлэлт хэтэрсэн тохиолдолд үн нь буухах хууль үйлчилдэг. Гэтэл барилгын компаниудын санал болгож байгаа үн иргэдийн орлого хоёр огтлолцохгүй, байрны үн борлуулалт нь буурсан ч хөөстэй хэвээр байна гэж эдийн засагчид үзэж байна. Мэргэжлийн байгууллагын хийсэн судалгаанаас харахад 2015 оны 11 сард шинэ орон сууцны үн өмнөх оны мөн үетэй харьцуулахад 4 хувиар, хуучин орон сууцны үн 14 хувиар буурсан байна. Хэдийгээр үн буурч байгаа ч шинэ орон сууцны метр квадратын үн дунджаар 2 сая 50,000, харин 2000 оноос хойш ашиглалтанд орсон орон сууцны метр квадратын үн 1 сая 930,000 байна. Гэхдээ өнгөрсөн энэ 11 сард яг өнгөрсөн сартаар харьцуулах юм бол шинэ орон сууцны үн бага зэрэг өсөлттэй гарсан. Зах зээл дээр өндөр үнэтэй төслүүд шинээр орж ирсэн. За хямд үнэтэй зарим төслүүд одоо урлуулт нь дууссан ч байх юм уу те. Янз бүрийн нөхцөл байдлаар ингээд баг зэргийн савлгаа өсөж байгаа. Орон сууцны борлуулалт өмнөх жилүүдтэй харьцуулахад 27% буурсан. Энэ бол байрны үн иргэдийн орлого хоёр огтлолцож чадахгүй байгааг харуулсан ганц жишээ. Уг нь иргэдэд байр худалдаж авах сонирхол хамгийн их байдаг ч тоолоод өгөх мөнгө нь хүрдэггүй. Дундаж орлоготой өрөх хуримтлал үүсгэж байртай болъё гэвэл 10-20 жилийн хугацаанд урьдчилгаа төлбөрөө цуглуулна гэсэн тооцоог эдийн засагчид хийжээ. Эрэлт гэдэг маань юу хэлдэг вэ гэхээр зэрэг төлбөрийн чадвараа баталгаажсан хэрэгцээ байдаг байхгүй юу. Тэгэхээр төлбөрийн чадваргүй байгаа ийм нөхцөлд энэ орон сууцны нийлүүлэлт нь тэр юм квадратын үн бол өндөр байна гэдэг нь борлуулагдахгүй байгаа байраар харагдчих. Дундаж орлоготой Монгол өрхийн хувьд байртай болно гэдэг биелэгдэхүй мөрөөдөл шиг сонсогддгоо. Эрэлтээсээ давчгаад байгаа барилгын үн яагаад буурахгүй байна? Барилгын салбарт үнийн хөөс байна уу? Би бол хөөсрөлтөө гэж шууд хэлж чадахгүй. Үрчлэн тааварлахын алгагүй аргагүй нөхцөл байдлууд үүсдэг. За тэгэл банкны хүү янз бүрийн асуудал байж штт. Хүмүүс үл яг одоо шууд цаасан дээр тоо бодож үзэлгүй өртгөн дэд байж штт л гэдэг. Тэр өртгч нь яаж ч өсч болдог л хэвгүй. Харин эдийн засгчид энэ дээр эсрэг байр суурьтай байна. Тэдний үзэж байгаагаар эдийн засгийн өсөлтийн үед барилгын үн хит хөөсрсөн. Одоо энэ хөөс баг зэрэг буурч байгаа ч бодит хөрсөндөө буугаагүй гэсэн тайлбарыг өглөө. Гэр хямралд орсон орнуудад энэ үл хөдлөх хөрөнгийн борлуулалтыг идэвхжүүлэхийн тулд барилгын компаниуд үнэ буулгаж байраа эргэлтэнд оруулж мөнгө хөлдөөхгүй цемент одоо шахаанд барихгүй ингэж эргэлтэнд оруулах нь илүү ашигтай байдаг. Гэтэл манай барилгын компаниуд бол энэ дээр нэлээд тийм харсан хүлээсэн ийм хөдөлгөөнгүй байдалтай байгаад байна. Зүгээр яг барилгын үн хэр бодиттой вэ гэдгийг бол барилгын үн нь
нэлээн илүү өндөр хөөс агуулсан ийм үнэтэй байгааг зарчих. Ямар ч байсан ашиглалтанд орчход эзнээ хүлээж байгаа худалдаж авах эзэн нь тодорхойгүй 100,000 байр зах зээлд илүүдэлтэй байна. Гэвч барилгын компаниуд байраа хямдруулдаггүй эргэлтэнд оруулах ёстой хөрөнгөө цемент чохоо болгон төгччихэд байгааг эдийн засгчид мөн хэлж байна. Иргэд өнөөдөр талхыг талдаж авч байна. Бас ургамлын тос 9 чихрийг килограммаар авч чадахгүй 100 грамаар авдаг. Энэ хүмүүс халаасандаа байгаа мөнгөнийхөө хэмжээгээр л худалдан авч байгаа нь. Гэтэл сүүлийн үед гэр хорооллын хүнсний мохлог 8 нарын дэлгүүрүүдэд дээрх баг хэмжээний худалдан авалтаас гадна өрийн хар дэвтэрт нэрээ бичүүлж зээлээр хүнсээ авах иргэдийн тоо нэмэгдэж байна. Иргэдийн амьдрал ямар байгааг цагийн хүрдэд сурвалжлаа. За тэгэхээр миний ард харагдаж байгаа энэ жижигхэн замах хүнсний ногооны мухлаг бол өмнө одоо нэг 3 сарын өмнө бол сардаа нэг 80 мянган төгрөгөөр энэ хавь оршин суугчд нь бол зээл тавьж тос граммлж ногоо граммлж авдаг байсан бол одоо бол нэг 250 мянган төгрөгийн ол үр үсэт байгаа. За иргэд нь бол мөнгө авахгүй учраас одоохондоо өгөх боломжгүй байна гэсэн тайлбарыг за мухлагийн худалдаач нь хэлдэг байна. Яг ийм жишээ гэр хороололд олон байна. Эсвэл чихэр 100 грамыг авъя. Аа нэг 100 грамд л тааруулчаарэ. Тэгээ хөвчлэн тэд нэр хилийн гурил, грамын сахар, будаа, хилэлцэн будаа, тэгээ төмөс ногоог л. Одоо өөрөө ууг нь сар сартаа төлөө авчдээсэн сүүлийн сараадад ер нь төлөх нь багассан байна гэж хэлэв. Тэгээ ерөөс өхөө байсан. Танад одоо хэр ухар өр үсэт байна энэ дэвтэр дээр? Аа сая 500 мянган төгрөний хоронд л өр үсэт энэ. Энэ хавьд одоо ядуурлын байдлаа одоо 15 цаас нь өрхөө байгаад тэтгэврийн хэд нь бол дэвтэрийн тураалгацсан. Тэгээ одоо нэг 100 грамаар 200 грамаар хэл одоо ингэж авдаг байдлаар байна аа. Ажлын байр байхгүй бас. Талха, тосоо, маха дандаа юм уу дандаа грамын юм авч байгаа шүү. Бид сонгон хайрхан дүүргийн хоёр хороогоор л ороход иргэдийн амьдрал ахгүй нэг иймэрхүүл байна. Ганц энэ дүүргэдч биш, бусад дүүргүүдийн гэр хороололт нөхцөл байдал яг л адилхан байна. Энэ бол Чингэлтэй дүүргийн 7-р хороо. Зарим хүнсний дэлгүүр нь өрийн сүлжээ үүсгэхийг хүсээгүй. Учир нь энэ хавийн оршин суугчид зээлээр авсан төмөс будаа, талх цувдаа гэд амьдралаа залгуулж байгаа хүнсний бүтээгдэхүүнүүдийнхээ мөнгийг нэг сараарч биш, бүр хідэн улирал жилээр нь өгөхгүй байгаа нь зүгээр ажиллаж байсан дэлгүүрийг хаалгаа лацтахад хүргэжээ. Дугуй талхыг бүтнээр нь авч чадахгүй учраас таллаж авдаг байдал энгийн л үзэгдэл болжээ. За яг миний гарт байгаа энэ одоо батар талхыг талалж авдаг байдал бол өнөөдөр за гэр хорооллын олон айлд байгаа юм. За ялангуяа энэ гэр хорооллын бүр захын энэ захад амьдардаг иргэд бол одоо орлогогүй учраас за 1150 төгрөгийн үнэтэй талхыг 2 хувааж за нэг өдөр ингээд 4-5 тавлаа иддэг байна. Чингэлтэй дүүргийн 7-р хороонд хөдөлмөрийн насны 8000 гаруй хүн амьдарч байна. За 2012 онтой харьцуулахад тэдний бараг тал хувь нь өнөөдөр ажилгүй болчихсныг хорооны засаг дарга хэлсэн юм. 5 толгой оюутлахаа ажилт нь уул уурхад ажиллаж байгаа сонсууд төр ажилгүй болоод одоо гэртээ ажилгүй ингээд байж байгаа. Тэрнээс гадна барилгын компаниуд ажиллаж байгаа нь ажилчид бол бас мөн ажлын байр бас байхгүй юм болсон байгаа. Тэгээ энийг бол ажилгууд их тусам одоо нэг ядуурл улам ихсэж эхэлж байгаа бас. Энэ төр бол одоо нөхөрийн манай хоронд бас ядуурлтаач бас амжиргаан төвшин доогуурч гэсэн бас арайч нэг грамлж авдаг байсан ч одоо бас грамлж авдаг болсон. Жижиг дэлгүүр ажилуулдаг хүмүүс сард ууган дээд тал нь 500 мянган төгрөгийн хүнсний бүтээгдэхүүний зээл өгөөд дараа сарда мөнгө олоод авчихдаг байсан бол одоо зээлийн хэмжээ нь бүр өсч 2 сая төгрөг болсон. За зарим иргэд нь өгөлгөө зүгтэж улмаар дэлгүүрээ хаасан жишээ баримтч хэлж байсан юм а. Ийхүү өрхийн орлого эрс буурсан нь тэднийг нийгмийн эмзэг ядуу хэсэг рүү түлхэх шалтгаан болж байна. Дундгов аймгийн оюуны хөгжлөө хувийн цэцэрлэгийн тогооч үйлчлэгч эмэгтэй ой хүрээгүй хүүхдийг зодож байгаа бичлэг цахим сүлжээнд тавьснаар олныг цочроосон. Энэ хэрэгтэй холбогдуулан тус аймгийн засаг даргын захирамжаар цэцэрлэгийн тусгай зөвшөөрлийг хүчингү болгосон бол харин тус цэцэрлэгийн тогооч иргэн ОД ирүү үсгэн шалгаж байна. Тогооч эмэгтэй зодуулсан хүү аймгийн нэгдсэн эмнэлэгт хэвтэн эмчилүүлж байна. Нэг гисэн залтар эрэг үсгээд мөрдөн байцалтын шатанд явж байна.
Цахим сүлжээн тавигдсан бичлэгийг хийсэн тусдах багчаас мөн мэдүүлэг авч байгаа юм. Ийм хэрэг гарсантай холбогдуулан аймгийн мэрэгжлийн хяналтын газраас тухайн цэцэрлэгийн үйл ажиллагааг түр зогсоогод байсан бол энэ сарын 9-нд аймгийн засаг даргын захирамжгаар тусгай зөвшөөрлийг хүчингү болгожээ. Ажлын хаасан байгаа ихний ээлжинд энэ сургуулийн өмнөх босрлын одоо асуудлыг хариуцсан одоо ажилтан мэрэгжлийн за босрл соёлын газрын одоо даргын хэмжээнд бол одоо бид хүн хариуцлага тооцсон. Одоо цэцэрлэгийн үйл ажиллагааны явцын дунд бас стандартаа хангаж яаг уу гэдэг дээр хүртэл хяналт шалгалт их хэвээр байсан. Үүргээ биелүүлээгүй одоо ажилтнуудаа хариуцлага тооцоогийг анхааруулж ажилласан байгаа. Оюуны хөгжил цэцэрлэгийн хувьд хүүхэд хүмүүжих орчин нөхцөлийг бүрдүүлэх чадсан ч хамгийн гол асуудал болох энд ажиллах боловсон хүчний асуудлыг орхигдуулсан нь ийм хэрэг явдал гарахад нөлөөлсөн гэж үзэж байна. Ясын бүлэг ажилуулсан. Ясын бүлэг ажилуулахдаа туслах багшийн сургалтанд суусан хүмүүсийг ажилуулсан байгаа. Тогооч гээд байгаа. Тэгээ ч хүүхдээ оонол энэ сургалтанд хамрагдаж сертификат авсан байдаг юм билээ. Оюуны хөгжил цэцэрлэгийн нийтдээ 40 хүүхэд хүлээн авах хүчин чадалтай. Тухайн үед 8 хүүхэд хүмүүжиж байсан байна. Тус цэцэрлэгийн тогооч оон мөн өөр бусад хүүхдэд ингэж хатуу ханддаг байсан эсэхийг шалгаж байна. Энэ хэрэгээр ирүү үсгэн шалгагдаж байгаа оон тус цэцэрлэгийн эрхлэгчийн төрсөн дүү юм а. Нэгдсэн үндэсний байгууллагын хүний хөгжлийн 2015 оны илтгэлээр танилцуулж байна. Энэ илтгэлд Монгол улс хүний хөгжлийн төвшнгээрээ дэлхийн 180 орноос ирдэж агссан байна. Гэвч хөдөлмөр эрхлэлтийн хувьд уул уурхай хөдөө аж ахуйгээд ихэнх ажлын байр нь удирдлын чанартай мэрэгжлийн хиллэгээр бол эмзэг ажлын байр зөнхөлж байгаа нь иргэдийн амьдралын чанарт сөргөөр нөлөөлөж байна. Үүнийг засгийн газар нь анхаарч ажиллах шаардлагатай гэсэн зөвлөмжийг өгч байгаа юм байна. Монгол улсын нийт хөдөлмөр эрхлэгчдийн дийлэнх хувийг эмзэг бүлгийнхэн бүрдүүлж байна. Тухайлбал удирдлын болон байгаль цаг үеийн өөрчлөлтөнд хит өртөмхий малчтаас эхлээд тогтмол биш ажил эрхлэгчид хөдөлмөрийн зах зээлд ихээхэн жин дарддаг. Тиймээс уул уурхайн салбарын орлогыг эдийн засга төрөлжүүлэх, ажлын байрыг нэмэгдүүлэх чиглэлд зарцуулах зайлшгүй шаардлага байгааг нэгдсэн үндэсний байгууллагын суурин төлөөлөгч сануллаа. Монгол улсын хүний хөгжлийн индекс сүүлийн 15 жилийн хугацаанд жил бүр 135% өссөн. Энэ бол сайн үзүүлэлт, гэхдээ уул уурхай зэрэг тэргүүлэх салбарын орлого жирийн иргэдэд хүрэхгүй байна. Тиймээс цалин хөлсний системээр дамжуулан түүний хүртээмжтэй болгох хэрэгтэй. Үүнийг хийх гол хөшүүрэг нь тогтвортой ажлын байрыг нэмэгдүүлж хүний хөгжил чиглэсэн ажлын байрны чанарыг сайжруулах асуудал юм а. Уул уурхайн салбарын оргил үед гарсан амжилтаас хөдөлмөрийн зах зээлч том сургамж хүртсэн. Тиймээс 2015-аас 20 он хүртэлх хөдөлмөрийн салбарыг илүү баталгаатай, тогтвор суурьшилтай, хүний хөгжил чиглэлийн тал руу нь өөрчлөх бодлого барьж байна. Хууль эрх зүй орчноо ч энэ чиглэлд боловсруулж байна. Уул уурхай чинь капитал их шаарддаг, хөдөлмөр баг шаарддаг гэм салбар. Гэтэл хөдөлмөр их шаарддаг, хөдөлмөрийн багтаа хэмжигдэх салбаруудад бас уналт болцсон байна. Эдийн засгийн ямар бодлого явуулвал одоо хамгийн их бүтээмжтэй, хамгийн сайн болох бай. Одоо Монголын тохиолдолд бол өнөөдрийн энэ эдийн засгийн хүндрэлтэй байдлаас гарахт бол хөдөлмөрөөр хөтлөгдсөн ийм эдийн засгийн загварыг хэрэгжүүлэх нь зүйтэй гэсэн ийм дүгнэлт бол ерөнхийдөө гарч байгаа. 2010 жилд бол бүтээмж багтаа салбраас илүү өндөр бүтээмжтэй салбар руу хөдөлмөр эрэлт шилжих ийм хандлага бий болж байгаа. Энэ утгаараа мал аж ахуй, худалдаа үйлчилгээний гэсэн уламжлалт салбраас илүү боловсруулах үйлдвэр, аж үйлдвэр өндөр одоо хөгжил рүү чиглэсэн ийм хандлага бий болж байгаа учраас хөдөлмөрийн зах зээлд нааштай хандлага бий болж байгаа. Энэ нь тэр утгаараа хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ, дундад цалин хөлсийг нэмэгдүүлэхэд бас чухал одоо түлхэц болно гэж үзэж байгаа. Өнөөдөр дэлхий дээр өдөрт 2 доллараас бага орлогоор амьдардаг 830 сая хүн байдаг. Мөн 200 сая гаруй хүн ажил хөдөлмөр эрхэлдэггүйгээс 74 саяг нь залуучууд эзэлж байна. Тиймээс ажил эрхлэлтээр дамжуулан тэдний гэр бүлийн амьдралын чанарыг сайжруулах нь хүний хөгжлийн тулгуур зорилт болоод байгааг энэ удаагийн илтгэлд онцолжээ. Нэгдсэн үндэсний байгууллагаас хүний хөгжлийн илтгэлийг 1990 оноос хойш 25 дахь жилдээ танилцуулж байна. Өнгөрсөн намар манай улс ургацынхаа тал хувийг алдсан. Үүнийг бид урдчлан тооцоолох ямар ч боломж байхгүй байсныг газар тарилгын салбарынх нь хэлж байна. Манай орондоо ийм эрсдэл байнга давтагддаг. Тиймээс хүнс хөдөө аж ахуйн салбарт даатгалын систем хэрэгтэй байна. Энэ сэдвээр өнөөдөр зөвлөлдлөө. Манай улсын мал аж ахуй газар тарилганд олон улсын шинжээчд судалгаа хийгээд эдийн засгийн итэхгүй эрсдэл өндөртэй салбар хэмээн дүгнжээ. Учир нь хөдөө аж ахуйн салбарт даатгалын систем хөгжөөгөө учраас урдчилж мөнгө осох боломж байдгүй. Үүнийг олон улсын эдийн засгчид шөмжилж байгааг хөдөө аж ахуйн давхар даатгал компани удирдлагууд хэлж байна. Энгийн даатгалын бас нэг онцлог нь юу? Одоо нийт олсон хураамжаас
Найгару хувийн одоо буцаагаад олгодог. Хохирлын төлчдөг гэсэн үг. 100 дүүрэг авчаад 88 дүүргийн баг буцаа авчдаг. Тэгэхээр даатгалын компанид маш бас тийм ашиг багатай бизнес харагдаад байна. Хөдөө аж ахуйн салбарт даатгалын систем хөгжихгүй байгаа нэг шалтгаан нь давхар даатгал байхгүй байгаатай холбоотой гэдгийг тэд хэлж байла. Манай улсад өнөөдөр 17 даатгалын компани байдаг. Эдгээр компаниуд хөдөө аж ахуйн салбарт эрсдэлт үүрэх боломж бага байна. Тиймээс малчд, тарайлнчд даатгалын компанид ханддаггүй. Энэ байдлыг өөрчлөхийн тулд хууль эрх зүйн орчинд өөрчлөлт оруулах хэрэгтэй гэж хэлж байна. Даатгалж байгаа тарайлнчийнхаа тарайлнчдад яаж дэмжих, зөвлөгөө өгүүлэх гэж гэдэг юм те. Энэ талаас нь бид нэл хайрцангуй авч үзэж ажиллая гэж бодож байна. Заавал даатгуулаа, тарайлан эхэлж байгаа бизнес эрхлэгч чаа, та заавал даатгуулаа гэх боломжгүй. Яг тэгэхээр нөгөө төх мал эрсдлээ бий даанаа. Даатгал бидний шаардлагагүй гэх бол бас тэх боломжгүй. Хариулж байгаа малаа, тарьсан тариагаа даатгуулна гэдэг бол зөвхөн эрсдлийг тооцож байгаа юм биш. Тухайн даатгуулагч өөрөө мөнгө босгох үн цаастай болж байгааг даатгалын компаниуд хэлж байла. Энэ талаар манай улс олон жил буруу ойлголттой явж ирсэн. Энэ Монголын хөдөө аж ахуйн салбарт хөрөнгө оруулалт нэмэргүй, эрсдэлт өндөртэй гэж гадныхан дүгнэхэд хүргэж байгааг тэд хэлж байла. Эдийн засгийн эрдэмтэд байдлын тухай хуулийг хэрэгжүүлэх гэхээр авлигатай тэмцэх хуультай зөрчилдөд байгааг гишүүд шүүмжилж байна. Өмнө нь Солонгосын ерөнхий сайд манай улсад айлчилж байна. Терроризмын эсрэг исламын шашинтай орнууд цэргийн нэвсэл байгууллаа. Хятад улс Европын холбооны цэргийн босголтын банкны бүрэн эрхт гишүүн боллоо. Шанхай хамтын ажиллагааны байгууллагын гишүүн орнууд 2020 оноос чөлөөт худалдаа хийх асуудлыг хэлэлцэж байна. Монгол Улсын Ерөнхий сайд сайхан билгийн урилгаар бүгд найрамдах Солонгос улсын ерөнхий сайд Ванг Ёан Монгол улсад албан ёсны ажил хийхээр өнөөдөр үдээс хойш манай улсад хүрэлцэн ирлээ. Айлчлал 2 өдөр үргэлжилнэ. Айлчлалын үеэр бүгд найрамдах Солонгос улсын ерөнхий сайд Ванг Ёан Монгол улсын ерөнхийлөг шилбэгт орж улсын хурлын дараа инх болд нарт бараалхаж ерөнхий сайд сайхан билэгтэй албан ёсны хэлэлцээ хийнэ. Энэ удаагийн айлчлал нь бүгд найрамдах Солонгос улсын ерөнхий сайд Ли Хан Дон 2001 онд манай улсад айлчласнаас хойш 14 жилийн дараа хийгдэж байгаа хоёр дахь удаагийн айлчлал болж байгаагаараа онцлогтой бөгөөд Монгол бүгд найрамдах Солонгос улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 25 жилийн ой хүрээнд хэрэгжиж байгаагаараа онцлогтой байна. Айлчлалын үеэр хоёр орны зам тээвэр, аж үйлдвэр, эрчим хүчний салбартай хамтран ажиллах тухай баримт бичгүүдийг байгуулж, бүс нутаг болон олон улсын тавцан дахь хамтын ажиллагааны харилцан сонирхсан асуудлаар санал бодлоо солилцсноо. Бүгд найрамдах Солонгос улсын ерөнхий сайд Ванг Ёан манай улсад албан ёсны ажил хийж байгаатай холбогдуулан бид өнөөдрийн сэдвээрээ Монгол улсаас бүгд найрамдах Солонгос улсад суугаа онц бөгөөд бүрэн эрхт элчин сайд Ган Болдтой ярилцлаа. Өнгөрсөн одоо хугацаанд бүгд найрамдах Солонгос улсад ямар удаа хэмжээ зохион байгуулалтуу тийм тухай юм таарах уу? Тэр оны эхнээс бид харилцааны 25 жилийн ойг тэмдэглэх хүрээнд дээд өндөр хэмжээний айлчлалууд соёл зурчлагын хөл арга хэмжээ зохион байгууллаа. За мөн одоо бизнесийнхэн зориулсан мэдээллийн бизнес форумыг зохион байгуулсан. За энэ удаад бид Сайвал хотноос Монголын сувд урлагийн арга тоглолтын зохион байгуулахыг бэлтгэж байна. За энэ хооронд төлөөлөгчд бие тамир спортын арга хэмжээнүүд толгоос олноор зохион байгуулагдсан. Энэ бүгдийг бид харилцааны 25 жилийн ойд чиглүүлж энд байгаа монголчууд гадаад байгаа манай хамгийн гол тооны иргэд байна. Энэ цаана манай харилцааны цар хүрээг илтгэж байна. Визний тухай асуудал бол мэдээж одоо 2 оноо өдөр бүр төвшөнд яригдаж байна тийм ээ. Зөвхөн визгүй бол ингээд яригдаад байгаа энэ хэр одоо хэрэгжих тал руу явж байна. Тэгэхээр визгүй болохын тулд олон шаардлага хангасан байх хэрэгтэй. Энэ бол Солонгос улсын дотоодын хөл тогтоомж ярьж тэр хоолстаа одоо визгүй болохын тулд хамгийн гол цаад орны иргэд энэ улсад хийхэн хууль бусаар амьдрахгүй байх. За байн оршин суугаа болон зорчиж байгаа иргэд бол гэмт хэрэг бол дүүлдэггүй байх. Гэсэн энэ бол тоо процент бол бий. Энэ шаардлагад бол манайх бол хөрөхд бол бас үнний хэлхэд нэгэ зайтай байна. Ер нь бол энэ хоёр улсын хууль тогтоомжтой дэгүү ер нь манай улсын эдийн засгийн нөхцөл байдал, нийгмийн нөхцөл байдалтай ч их холбоотой. Харин бол сүүлийн жилүүдэд, сүүлийн саруудад манай иргэдийн Солонгос улс руу ирэх зарчмаар хэдийгээр нэмэгдэж байгаа боловч тэдний дундаас одоо харалт үүдэх хууль
зорчих явдал бол бас тэр хэмжээгээр өсөхгүй байгаа тийм сайн тал бол би энэ нь үлээ яванда одоо эзгүй болох чиглэлд бас дэмжлэг одоо госны нэр болно. А иргэд маань бол одоо чинь даатгал бол нөгөө хувь хэмжээгээр одоо ингээд төлөө өчиж байгаа тийм үү? Бүрэн дэх дагуу Монгол дахь тийм нийгмийн даатгал одоо сүүлийн жилүүдэд тулгуурс улсад манай нийгмийн халамжийн яамны төлөөч чиглэлд дамжуулаад ерөн иргэд бол ихээхэн өдөвтэй оролцох даатгал тохиолдох хэмжээ бол нэмэгдэж байгаа. А бас зөвшөө ажиллах шаардлага бол би энэ дээр бол бас хамтарч ажиллаж иргэдийнхэн дунд сурчлага явуулах зэрэг ажлуудыг хийх шаардлагатай байгаа. Бизнес эдийн засгийн хувьд бол урдуудынхаа жилүүдийг бодвол харьцангуй өндөр байна уу? Гайгүй тогтмол байна уу? Сүүлийн жилүүдэд Монгол улсад уул уурхай аж үйлдвэр хөгжснөөр за барилга хот байгуулалт хөгжиж байна. Энийг дагаад солонгосын томоохон компаниуд Монгол улсад орж ажиллах явдал эхэлж байна л да. Энэ одоохондоо бол солонгосын POSCO, Samsung зэрэг компаниуд Монголын дэд бүтцийн бүтээн байгуулалт, эрчим хүчний бүтээн байгуулалтад яг олон улсын тендерийн гүйцэтгэгчээр орж байгаа. Гэхдээ эд маань бол одоо нэгэнт ороод тэнгийн хамтын ажиллагаа хөгжүүлээд суур база байгуулсны дараагийн шатанд өөрсдөө шууд хөрөнгө оруулж томоохон төслүүдийг хэрэгжүүлэх боломжийг одоо бүрдүүлж эхэлж байна. Энэ дээр бол бас мэдээж хэрэг манай засгийн газрын зүгээс, POSCO компаниудын зүгээс мэрэгчлэлтэй одоо инженеруудын хэмжээнд ч гэсэн анхаарч дэмжлэг үзүүлж хамтарч ажиллах хэрэгтэй. Энэ хөрөнгө хөдөлтэй хөрөнгө оруулалтын маань харилцаа хамтын ажиллагаа цаана угтаа чанарын шинэ шатнууд ер нь гарч ийнү үү? Маажмаар гарч ийнү гэсэн сэтгэлтэй байна. За баярлалаа их үзэжтэй. Монголын нийтийн хөдөлгөөн цагийн хөдөлгөөн мэдээллийн хөтөлбөрийн зочны цагаар Монгол улсаас бүгд найрамдах солонгос улсаас угаа эвчин сайд баасан ч юм гамбалд орлоо. Цагийн үр таамт тоглол баярлаа. Улсын хурал дахиад Монгол Ардын намын бүлэг сонгуулийн хуулинд өөрчлөлт оруулахгүй бол байнгын хорооны болон улсын хурлын нэгдсэн чуулганд оролцохгүй гэж мэдгдсэн. Өнөөдөр хуваар ёсоор зарим байнгын хороод хурлдлаа. Өчигдөр мэдгдсэн ёсоор Ардын намын бүлгийн гишүүд их хурлын үйл ажиллагаанд оролцохгүй байна. Гэхдээ төрийн ажил үргэлжилсээр өнөөдөр хуйлдсан байнгын хороо дараах асуудлуудыг хэлэлцлээ. Улсын хурал өнгөрсөн 8 дугаар сард эдийн засгийн эл тод байдлыг дэмжих тухай хуулийг батлан гаргаж 10 дугаар сараас энэ хууль хэрэгжиж эхэлсэн. Далд нуусан хөрөнгөө ил болгож тайлан балансаа хуулийн дагуу болгох боломжийг нэг удаа олгож байгаа. Хуулийн хэрэгжилт 2016 оноос өмнө дуусах ёстой юм. За энэ ажилд учирч байгаа хүндрэлийн талаар холбогдох албаныхан өнөөдөр хууль зүйн байнгын хорооны хуралдаанд танилцууллаа. За гол зөрчлөн эдийн засгийн эл тод байдлыг дэмжих тухай хууль авилгын эсрэгт хуулийн зарим заалттай зөрчилдөж байна гээ. Жишээлбэл иргэн дорч нуусан хөрөнгөө ил гаргамаар байдаг. Гэтэл аав эсвэл гэр бүлийнхэн зарим хүн төрийн албанд ажиллаж байна. Төрийн албанд ажилладаг учраас хөрөнгө оруулгын мэдүүлгээ зөв өгсөн байх ёстой. Эдийн засгийн эл тод байдлын тухай хууль энэ тохиолдлыг өршөөлөж, авилгын эсрэг хууль цахилгаан хариуцлага тооцох болчиход байгаа юм аа. Манай эдийн засгийн эл тод байдлын хуулийн дээр энэ бол нууцыг бол чандлаа хадгална гэсэн заалт байгаа л да. Гэтэл бол нөгөө хамааралтай этгээдүүдийн орлого хөрөнгө оруулгын мэдүүлгээ дамжаад нийтэд ил гарах болцоо нь бүгд нээлттэй бас орхигдчихж байгаа. Эхнэрийн нэр дээр ч юм уу одоо гэрт амьдардаг дүүгийн нэр дээр нэг 200 сая төгрөг гараад ирсэн. Ингээд тэр нь бол хөрөнгө оруулалт мэдүүлэг гол албан тушаалтнууд бол бүр нийт зарладаг. А тэрийн дээр бол нэртэй устдаа гарч ирээд нөгөө нууцыг чандална гэсэн асуудал нь маань буцаад эргээд локалтанд орчвол юм гарч ичээд байгаа юм л та. Манайд төрийн албан хаагчдын тоо 180 мянга орчим гэдгээ, тэднээс 58 мянга орчим нь хөрөнгө оруулагын мэдүүлэг өгч байгаа. Үүнээс сонирхлын зөрчлөө мэдүүлэх үүрэг шаардлагатай 38 мянга орчим хүн байгаа юм а. Хөрөнгө оруулагын мэдүүлэгтэй холбоотой, энэ хөрөнгө оруулагын мэдүүлэгтэй холбоотойгоор авилгын хууль дээр байгаа хариуцлагаас чөлөөлөхтэй холбоотой асуудлыг бол хөндлөнгөө сонгоорч ирээд хасцсан. Энэ хасалтаас шалтгаалаад биднээс ихний том зорилтуудын тодорхой хэсэг дээр бас ууршаа явахгүй. Бас л сүдрийн эдийн засаг дээр, хаалттай хэсэг дээр, айдс үүсч дээр үлдчихэ. За энэ бодлыг үнэхээр хэрэгжүүлэх явцад энийг бас шийдэх засгийн газрын бодлого үнэхээр зөв байсан байна, шийдэх ёстой юм байна гэж бодож байгаа бол хууль зүйн байнгын орноос засгийн газарт чиглэл өгч болж байна. Энэ бодлого дахиад оруулаад ирээ. Улсын хурал дээр энийг чинь шийдээд явах боломж байна.
Эдийн засгийн эрх тод байдлын тухай хууль хэрэгжиж эхлээд 2 сар гаруй хугацаа өнгөрч байна. 12 дугаар сарын 7-ны өдрийн байдлаар 5789 хуулийн этгээд тайлан гаэл тод болгожээ. 3.5 их найд төгөргийн орлого эрх тод болсон байна. За энэ хэмжээ 10 гаруй их найд төгөрөгт ойртох боломжтой. Гэтэл авилгын эсрэг хуулийн залттай зөрчилдөж хүлээлт үүсгээд байна гэж татварын өрхий газар бас тайлбарлаж байна. Тэгэхээр хүмүүс өнөөдөр юу гэж ирж байгааг бол маш хэрж байна. Ирээдүйд сүулдэ бүх хүндлээд баг хаалга шүлт нь холгүй лээ. Нэг төрийн албан хаагч ингээд би ээж аавыгаа ажилдуулсан хүүхдээ ажилдуулсны төлөө бид нар өнөөдөр энэ хариуцлага хүлээх үү гэж ирээд байгаа. Үгүй болохгүй хүлээхгүй та нар гэдээ бид нар аюултай тэмцэх газрынхаа өнөө санааг хилээд байгаа боловч итгэж өгөхгүй байна. Цаасан дээр буугаагүй. За энэ асуудлаар хууль зүйн байнгын хороо бие дааж шийдвэр гаргах боломжгүй юм. Тийм учраас хууль хэрэгжүүлж байгаа байгууллагуудаас мэдээлэл сонсож, хуулийн төсөл шинээр боловсруулах болоод өөр бусад ямар гарц байж болох талаар ярилцаж байна. Замун 2015 оны сүүлийн өдөр дуусах энэ хуулийн хэрэгжилтийг цаашид сунгах хэсгээр ч ярилцах хэрэгтэй болж байгаа юм байна. Ховд аймгийн 80 мянган гаруй иргэн голомт банкны үйлчилгээг 5 дугтай орчинд авах боломж бүрдлээ. Тодорхойлбол тус банкны ховд салбарын шинэ байрны нээлт болсон байна. Мөнгө тус банк бизнес эрхлэгчдийг чадваржуулах зорилгоор менежментийн форумыг ховд аймагт зохион байгууллаа. Манай улсын баруун бүсийн хөгжлийн тулгуур төв болон хөгжиж байгаа аймаг бол ховд. Хөшөөд халдсан бүрэгдэхтэй ингээд томоохон уурхайнуудтай. За барилгын үйлдвэрлэл хөгжсөн гэд олон давуу тал энэ аймагт байгаа юм. Эрхонд цагаан уур ярантин бомбтой холбосон бүгд найрамдах хятад ард улс, Орсын албаны улсад нэвтрэх олон улсын зэрэглэлийн автозам тус аймагт ашиглалтанд орно. Тэр чутгаараа транзит тээвэр хөгжинэ. За тиймээс Голомт банк жижиг дунд бизнес эрхлэгчдийг чадварчлуулахад ийхүү анхаарч байгаа юм байна. Бид улсын хэмжээнд бүх томоохон аймагуудаараа тойрч доо менежментийн форумыг өргнүүлж байна. За энэ форумын ач холбогдол нь бол эдийн засгийн одоо хүнд үед хэрхэн байгуулах аж ахуйн нэгжүүд үйл ажиллагаагаа явуулах уу, тэгээ юун дээр анхаарах уу, бас ямар боломжууд байна гэдгийг гаргаж ирж байгаагаар бол онцлогтой. Зээл мөнгө одоо цааш нь яаж хэрэгжүүлж, ямар бодтой үр дүнтэй яаж зохион байгуулж, эдийн засгийн энэ хүнд нөхцөлд яаж цааш нь авч явах уу гэдэг бас арга барилынхаа эхний одоо үе шаттай бодлогыг бас өөрийнх нь би шингээж авсандаа их баяртай байна. Голомт банк анхудаа дархан уул Орхан аймгийн жижиг дунд бизнес эрхлэгчдэд зориулж менежментийн форумыг зохион байгуулж байсан бол удаахан ийхүү ховд аймагт боллоо. Манас сангийн нэрмжтэй 2015 оны эмнэлгийн шинжилгээ ухааны болон ангаах ухааны шилдэг бүтээлүүд шалгарлаа. Эрүүл мэндийн салбар шаардлагатай байсан бүтээлүүд энэ удаа шилдэгээр тодорсон байна. Монгол улсын гавьяд багш доктор профессор академич Дүнгэр Доржийн эмийн шинжилгээний стандарт аргачлалууд ном салбарын хөгжилд томоохон дэмжлэг үзүүлэх бүтээл олжээ. Тиймээс Монс сан болон Эрүүл мэндийн спортын яамны батламж за мөн 5 сая төгрөгийн мөнгөн шагналыг хүртэж байгаа юм байна. Лабораториуд, эмийн үйлдвэрүүд, эмийн сангууд хинч гэсэн ашиглаад энэ эмийн чанарыг шинжлэх, энэ эмийн чанарыг баталгаатай байна уу гэдэг мэдэх юм боломжтой болсон, сайхан бүтээл болсон гэж. Ийм эмийн цогцтой хэрэглээг одоо бас хангаж өгөх ийм одоо чухал үүрэгтэй, оройлтой ийм одоо бүтээл байгаа. Энэ бүтээлээс гадна ангаахын шинжлэх ухааны доктор профессор академич Болтын Монголын ангаах ухааны түүх дөрвөн ботном мөн Монгол улсын гавьяд багш доктор профессор Сүхбаатарын хүүхдэд хэрэглэх 1500 эмийн тун жорном Монс сангийн нэрэмжит 2015 оны шилдэг бүтээлээр тус тус шалгарчээ. Монс группын эрүүл мэндийн спортын яамтай 1996 оноос хамтран за жил бүр эмзэн шинжлэх ухааны болон ангаах ухааны салбарын шилдэг бүтээлийн эздийг тодруулж иржээ. Одоо үзэгчдийн анхаарлыг олон улсын үйл амьдралын зарим мэдээнд хандуулъя. Оройт орондод терроризмтэй тэмцэх зорилгоор исламын шашинтай 34 улсыг нэгтгэсэн цэргийн эвсэл байгуулснаа Сауди Арабид зарлалаа. Энэ эвсэлд Египет, Катар, Арабын нэгдсэн Эмират улс, Турк, Малайз, Пакистанаас гадна Араб, Африкийн өөр олон улс нэгдсэн байна. Гэхдээ тус бүс нутгийн нөлөө бүхий орны нэг Иран улс энэхүү цэргийн эвсэлд багтааг байна. Энэ нь Тегран эртнээсээ Сауди Арабтай эв түнж муутай байдагтай холбоотой байх магадлалтай юм а. За тус цэргийн эвсэлд багтсан улсууд Сауди Арабын удирдлагын дор террорист байгууллагуудтай тэмцэх бөгөөд за эвслийн нэгдсэн командын төв нь Сауди Арабын Вант улсын нийслэл Ирият хотод байрлах юм байна. Энэхүү эвсэл исламын шашинт улс орнуудын эрх ашигт аюул занл учруулж байгаа терроризмтэй тэмцэхс гадна өөрөө өөрсдийгөө хамгаалах ард түмнүүдийн эрхэнд суурилсан гэдгийг тус эвсэлд нэгдсэн улс орнуудын мэдэгдэлд цохон тэмдэглэжээ. Мөн исламын шашинтай өөр 10 улс орон энэхүү шинээр байгуулагдж байгаа тус эвслийг дэмжихээ илэрхийлсний нэг нь бол Индонези улс байгаа юм а.
Сауди Арабын байгуулсан терроризмын эсрэг энэхүү эвсэл дан ганц исламын улс алан хэдэгч бүлэглэл биш, бусад террорист байгуулгын эсрэг тэмцэх бөгөөд олон улсын байгууллагууд болон томоохон улс гүрнүүдтэй үйл ажиллагаагаа уялдуулан зохицуулна гэдгээ мэдэгджээ. Олон улсын байгууллагууд болон томоохон гүрнүүдтэй үйл ажиллагаагаа уялдуулан зохицуулна гэдгээ мэдэгджээ. Одоогоор исламын улс террорист бүлэглэлийг дарах зорилготой хит хитэн идэвхтэй эвсэл үйл ажиллагаа явуулж байна. Тухайлбал алан хэдэгч бүлэглэлийн эсрэг Америкийн нэгдсэн улсын тэргүүлсэн эвсэл байна. За Арабын булангийн улс орнуудтай хамтарсан энэ эвслийг дэлхийн 65 орн дэмжиж байгаамаа. Гэхдээ Америкийн нэгдсэн улсын тэргүүлсэн эвсэл Сирийн агаарын орон зайд нэвтрэхдээ Сирийн төр засгаас зөвшөөрөл аваагүй шууд цохилт өгч эхэлсэн юм аа. Америкийн нэгдсэн улсын дараа Оросын холбооны улс Сирийн дэх исламын улс бүлэглэлийн эсрэг агаарын цэргийн ажиллагааг Сирийн төр засгийн хүсэлтээр эхлүүлсэн. Оросын холбооны улсын тэргүүлсэн энэ ажиллагааг бүс нутгийн улс орнууд ялангуяа Сир, Иран, Ирак зэрэг орнууд дэмжин оролцож цэргийн ажиллагаагаа үйлдүүлж байна. Исламын шашинтай орнууд Оросын эсрэг гэж үзэхээр цэргийн эвсэл байгуулсан ийм эгзэгтэй үед Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Оросын холбооны улсын төрийн тэргүүнтэй Москва хотноо уулзалт хийж байна. Өнөөдөр Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Джон Керри Москва хотноо айлчилж Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путинтэй уулзалт хийж байна. За Керригийн айлчлалын өмнөхөн Оросын холбооны улсын гадаад хэргийн сайд Сергей Лавров Вашингтон Сирийн хямралыг зогсоохот хамтын хүч чармайлт гаргахаас царгалж байна гэж буруутгасан байр суурийг хэлсэн. Гэхдээ Оросын хувьд Керригээс Сирт баримтлаж байгаа Америкийн нэгдсэн улсын бодлогын талаар нааштай үг сонсож, за Орос Америк хоёр Сирт хамтын хүчээр терроризмтэй тэмцэх шийдэлд хүрэх болов гэсэн хүлээлттэй байна. Одоогор Кремль исламын шашинт орнуудын терроризмын эсрэг цэргийн эвсэл байгуулагдсан талаар албан ёсны байр сууриа хүлээгүй байна. За Саудын Арабын мэдээллийн өмнөхөн Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Барак Обама исламын улс алан хэдэгч бүлэглэлийн эсрэг цэргийн ажиллагаагаа өргөжүүлэхийг олон улсын хамтын нийгэмлэгт уриалсан юм а. Шанхай хамтын ажиллагааны байгууллагын орнуудын засгийн газрын тэргүүн нарын зөвлөлийн хуралдаанаас гишүүн орнууд 2016-аас 2020 онд харилцаа хамтын ажиллагаагаан шин төвшөнд үргэлжлүүлэх тухай төлөвлөгөөг баталсан байна. Мөн Шанхай хамтын ажиллагааны байгууллагын орнууд байгууллагынхаа хүрээнд чөлөөт худалдааны бүс байгуулах асуудлыг боловсруулсан байна. Хятадын төрийн зөвлөлийн ерөнхий сайд Ли Кэцян Шанхай хамтын ажиллагааны байгууллагын хүрээнд худалдаа хийхэд илүү таатай нөхцөл бүрдүүлэхийн тулд дорвитой тодорхой арга хэмжээ боловсруулах саналыг гаргаж, Шанхай хамтын ажиллагааны байгууллагын дэргэд худалдааны нөхцөлийг хялбаршуулах тусгай ажлын хэсэг байгуулагдсныг сануулсан байна. Мөн 2020 он гэхэд энэ байгууллагын улс орнуудын хооронд бараа капитал үйлчилгээ, технологи чөлөөтэй хөрвүүлэх болгохын тулд энэ чиглэлдэх хамтарсан үйл ажиллагаанд хүчээ дайчлахыг урайлсан байна. Үүнээс гадна Ли Кэцян Европ Азиг холбосон тээврийн нэгдсэн сүлжээ байгуулах шаардлагыг тэмдэглэлээ. За зам нэгдвэл баялагын үүдэлт илэрнэ гэж тэрээр хэлээд Шанхай хамтын ажиллагааны байгуулгын улс орнууд олон улсын авто тээврт таатай нөхцөл бий болгох хилэлцээр хэдийнэ байгуулсан. Одоо бүс нутагтаа авто замыг зохицуулалттайгаар хөгжүүлэх хөтөлбөр боловсруулж байгаа гэдгийг дурдсан байна. За үүний дүнд бол Төв Азийн бүс нутагт зангилаа бүхий Евразийн тээврийн нэгдсэн сүлжээ бий болгох шаардлага тулгарч байгаа гэдгийг Хятадын төрийн зөвлөлийн дарга тодтогжээ. Мөн Шанхай хамтын ажиллагааны байгууллагын хуралдааны дүнд талууд Шанхай хамтын ажиллагааны байгууллагын хөгжлийн банк, хөгжлийн сан байгуулах талаар цаашид хийх ажлын талаар бол тохирсон байна. Үүний зэрэгцээ терроризмоос Шанхай хамтын ажиллагааны байгууллагыг хамгаалах хүчтэй хаалт хориг тавихыг Хятадын талаас уриалсан байна. Одоо үзэгч та бүхэн мөргөжлүүлээд спортын мэдээ хүлээ авцгаана уу. Монгол төрөлтний боксын анхдугаар их наадам өндөрлөлөө. Америкийн үндэсний сагсан бөмбөгийн холбооны удирдлын тоглолтын мэдээлэлээс. Бүрдчин 2015 наадам эхлэхэд 10 хоногийн хугацаа үлдлээ. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгүйг бид үзэгч та бүхэндээ хүргэхээр бэлтгэлээ. Дэлхийн монголчуудын глобал нийгэмлэг Монголын боксын холбоотой хамтран энэ жил анх удаа Монгол туурхтны боксын анхдугаар их наадмыг зохион байгууллаа. Энэ тэмцээн Монгол бүхийн өргөнө 3 өдрийн турш үргэлжилж, жинжингийн аваргууд тодорсон байна. Дэлхийн монголчуудын глобал нийгэмлэг Монголын боксын холбоотой хамтран энэ жил анх удаагаа Монгол төрөлтний боксын спортын анхдугаар их наадмыг зохион байгууллаа. Энэ удаагийн тэмцээн 49-өөс 60-ээс хүртэл нийтдээ 6 жингийн ангилаар зохион байгуулагдсан. Тэмцээнд жингийн шилдэг 8 тамирчин оролцсон юм а. Зохион байгуулагч орон Монгол улсаас нийтдээ 4 тамирчин энэ удаагийн тэмцээнд хөрнөөдлөлөн оролцсон бол Фурайд, Тува, Халимиг зэрэг улсын шилдэг тамирчид энэ удаагийн тэмцээнд ирж оролцлоо. Тэмцээн бол яг одоо энэ Олимпийн өмнөх шил те. Манай боксын холбооны боксын тамирчдын одоо улсын аварга одоо он гараад бол энэний өмнө одоо маш одоо хэрэгтэй тулаанууд боллоо. Маш одоо туршлага хөлдсөн тэмцээн бол болж байна. Тэгэхээр манай тамирчид маань одоо
яг одоо энэ улсын аврагын өмнөөс бэлтгэсэн тий. Тэгээд одоо энэ ирсэн зочид багуудын тамирч гисэн одоо очоод бас улсын аврагтаа. Тэгэхээр энэ маш одоо цаг үе болсон, сайхан тэмцээн боллоо. Дараа дараагийн үйл ажиллагаа 3 сарын 1-нд шатрын олон улсын тэмцээн их гэж байна. Дэлхийн шатрын холбооны ерөнхийлөгч Өлөмжэй Новын би төлөөлөгч сая энэ тэмцээнээр ирж бидэртээ бас ажил эрхийн талаар уулзалт хийсэн байгаа. Тэгээд тэрний дараагаар дэлхийн үгүй Монгол туурхны мессен тэмцээн, Монгол туурхны бүхий наадам, Монгол туурхны сагсан бөмбөг гээд маш олон тэмцээнүүдийг зохион байгуулахаар бид бүхэн ажиллаж байна. Өчигдөр тэмцээний шигшээд удаанууд явагдаж, энүүдэгийн тэмцээний аваргууд тодорсон. За тэмцээний 49 кг-д олон улсын хэмжээний мастер, үндэсний шигшээ баг хов цогцлбрын тамирчин Ган Эрдэн тэргуун баримжилгарсан бол 52 кг-д Эйхамар, 56 кг-д Цэндбатар, 60 кг-д Батгүү, 64 кг-д Чин Зөрөг, 69 кг-д Төвшинбат нарын тамирчид аваргуулж, Монгол урлагийн боксын спортын 5-р наадмын аваргууллаа. Хинхүү тэмцээн томдохгүй болох 2016 оны улсын аваргын тэмцээний өмнөх томоохон сорилт тэмцээн боллоо. 2016 оны боксын насан туршидын улсын аваргын тэмцээг 1-р сарын 10-аас 17-ны өдрүүдэд спортын дүүрд нь зохион байгуулагдана. Жил бүр Монголын спортын сэтгүүлчдийн саналаар оны шилдэгин шилдэг баг тамирчин дасгалжуулагчдыг тодруулж Монголын үндэсний олимпийн хорооны дээд чагнал бүрт чоныг гардуулдаг хүлээ. Бүрт чон 2015 ёслолын ажиллагаа эхлэхэд 10 хоногийн хугацаа үлдээд байна. Жил бүр Монголын үндэсний олимпийн хороо Монголын спортын сэтгүүлчдийн холбоотой хамтран оны шилдэгин шилдэг тамирчин дасгалжуулагч багийг тодруулдаг уламжлалтай байлаа. 2015 оны Монголын спортын шилдэгин шилдэгүүдийг тодруулах бүрт чин ёслолын ажиллагаа энэ сарын 25-ны өдөр Монголын үндэсний олон нийтийн телевизийн түвшинд болно. 2015 оны бүрт чин тэргүүн дээд шагналд нэр дэвших тамирчдын нэрс тодорсон. Жил бүр Монголын спортын сэтгүүлчдийн саналаар оны шилдэгин шилдэг тамирчин дасгалжуулагч багийг тодруулдаг уламжлалтай. Өнгөрсөн жилийн оны шилдэгин шилдэг тамирчныг тодруулах бүрт чин санал суулгад спортын чиглэлээр дагнамжтай 110 сэтгүүлч саналаа өгсөн. Энэ жилийн бүрт чин 2015 ёслолын үйл ажиллагааны бэлтгэл ажил ямар түвшинд байгаа талаар бид өнөөдөр Монголын үндэсний олимпийн орны ерөнхий дарамтчгийн дарга Отгон Цагаанаас тодрууллаа. Энэ ёслолын хамгийн онцлог хөвөл мэдээж Риогийн олимпийн өмнөх жил Риогийн олимпиагаа тосч авч байгаа учраас тэгээ Риогийн олимпийн уур амьсгалаар бүрэн амьсгал болно. Яг үүний манай тамирчдын бүх үйл ажиллагаа гол зүтгэл бол Риогийн олимпийн эрх авах олимпиадаа яаж оролцох уу гэсэн тал дээр байгаа. Гэхдээ үүнээс гадна бас олон наадам уралдаан тэмцээн бол болдгоороо болж манайхан амжилт гаргалгаа гаргасан. Тэгээд энэ удаа бол шилдэг 3 тамирчин эрэгтэй эмэгтэй ихтэй шилдэг 3 тамирчин, эмтэй шилдэг 3 тамирчин, шилдэг залуу тамирчин, шилдэг спортын баг, дасгалжуулагч, спортын зүтгэлтэн, спортын холбоо, олимпийн зүтгэлтэн, олимпийн танхим зөвлөлт гэсэн юм номинацуудаараа шалгаруулна. Тус хэмжээнд бол манай спортын холбоо, спортын байгууллага хамт бүгд оролцох болно. Төвчгч тавхандээ оны шилдэгин шилдэгүүдийг тодруулах бүрт чин 2015-д нэр дэвшиж байгаа тамирчид дасгалжуулагч багийг танилцуулъя. Монголын шилдэг эмэгтэй тамирчдаас хүндийн өргөлтийн тамирчин Мөнх Чанцгийн анх цэцэг нэр дэвшсэн байна. Тэрээр дэлхийн оршлуулалт тэмцээний 8-р байр шалгарч улсын дээд амжилтыг 14 удаа шинчлэн тогтоосон юм а. Чөлөө төхийн дүрэлт соромжн болтын батцэг дэлхийн аврал шалгаруулах тэмцээнд төрүүлт дэлхийн хошаа аваргуулсан Иван Ярегни Гран При тэмцээнд төрүүлсэн Рио 2016 олимпийн наадамд оролцох эрхээ гартаа авд байна. Буудлага спортын төрлөөс Монгол улсын шилдэг тамирчдын Готриадын гүндэг маа нэр дэвшиж байна. Дэлхийн цомын тэмцээний хошаа алт, хошаа мөнгөн медаль өртөж Рио 2016 олимпийн наадамд орох эрхээ гартаа авдаг юм а. Жудоо хөхийн төрөл 63 кг-ын жингийн шилдэг тамирчин Цэдэв Сүрэнгийн Мөнх Заяа нэр дэвшиж байна. Олон улсын хэмжээний мастер Мөнх Заяа дэлхийн аврал шалгаруулах тэмцээнээс хүрэл медаль хүртэл Аз тивийн аврал шалгаруулах тэмцээнд тэргүүлж их дуулга Гран При тэмцээнд төрүүлээд байна. Мөн 57 кг-ын жингийн тамирчин Дорд Сүрэнгийн Сумын Аюнуудаа нэр дэвшиж байна. Тэрээр дэлхийн аврал шалгаруулах тэмцээнээс хүрэл медаль хүртэл Универсиад наадам Мастерс Гран При тэмцээнд төрүүлээд байна. Энэ удаагийн бүрт чонд эмэгтэй тамирчдаас сонирхчдын сум уухийн тамирчин Хишиг Дөржийн Сүнжид Ба нэр дэвшиж байна. Дэлхийн аврал шалгаруулах тэмцээнээс тэрээр алтан медалийг хүртээд байгаа юм а. Бүрт чонд эмэгтэй тамирчдаас бодибилдингийн тамирчин Гамгаагийн Угалц цэцэг нэр дэвшээд байна. Тэрээр дэлхийн аврал шалгаруулах тэмцээний атлетик физик төрлийн алтан медалийг хүртээд байгаа юм а. Мөн чөлөө төхийн төрлийн шилдэг тамирчин Сүхэгийн Цэрэн Чимэдийн удаа бүрт чонд нэр дэвшлээ. Тэрээр дэлхийн аврал шалгаруулах тэмцээнээс мөнгөн медалийг хүртээд байна.
Одоо үзэгч та бүхэндээ эрхтэй тамирчдаас энэ жилийн бүрт чон нэр дэвшигчдийг танилцуулж байна. Чөлөөдөхийн төрлөөс Эрдэнэ отын Бихбаяр дэлхийн аврал шалгаруулах тэмцээний хүрэл медаль, Аз ТВ аврал шалгаруулах тэмцээний алтан гран при тэмцээний мөнгө хүрэл медаль уртаж Рио 2016 Олимпийн эрхээ аваад байна. Бай тарааны төрөл Жансангийн гант өгс Тайланд улсад тулсан Олимпийн эрх олох тэмцээний мөнгө медаль уртаж Рио 2016 Олимпийн наадмын эрхээ гардаа аваад байна. Буудлах спортын төрлөөс Инх тайвны Даваху Универсиад надаас алтан хүрэл медалийг хүртээд байгаа бол Чөлөөдөхийн төрлийн Батуулдын номин Дэлхийн аврал шалгаруулах тэмцээний мөнгө медаль, Аз ТВ аврал шалгаруулах тэмцээний хүрэл медальт. Жудоохийн төрөлд сайн жаргалын нэм очир Дэлхийн аврал шалгаруулах тэмцээний хүрэл медаль, их дуулах Гран При тэмцээний мөнгө медалийг гардаа аваад байна. Боксын шилдэг ширэн биелэлтнүүдээс Доржиний бүгийн Отхон далаа нэр дэвшиж байна. Дэлхийн аврал шалгаруулах тэмцээний шагналд ойр шалгарч, Аз ТВ аврал шалгаруулах тэмцээнээс алтан медаль хүртсэн амжилтаараа тэрээр бүрт чонд нэр дэвшиж байна. Чөлөөдөхийн төрлөөс Бүрүүжвийн Өнөр Бат дэлхийн аврал шалгаруулах тэмцээний мөнгө медаль хүртэж Олимпийн наадмын эрхээ гардаа авчээ. Одоо үзэгч та бүхэндээ энэ жилийн бүрчин нэр дэвшиж байгаа шилдэг багуудыг танилцуулж байна. Волейболын эрэгтэй Шигшэвад Зүүн Азийн аврал шалгаруулах тэмцээний шагналт 4-р орны шагналтаа. Сагсан бөмбөгийн Альянс Тех Харцаг баг Монголын үндэсний сагсан бөмбөг олбооны үндэсний Супер Лигийн аврах цолыг хүртсэн. Шайфтай Охин Шигшэвад Челлендж Кап 2015 тэмцээнээс хүрэл медаль хүртсэн. Эрчим хөлөмгийн клуб Монголын хөлөмгийн албаны үндэсний хүрхрээ лиг цомын тэмцээний супер цомын аврах шалгаруулах тэмцээнд тэргүүн байрт шалгараад байна. Одоо үзэгч та бүхэндээ бүртчин нэр дэвшиж байгаа шилдэг дасгалжуулагч та танилцуулж байна. Жудоохийн үндэсний шишөөгийн ахлах дасгалжуулагч Одвайгийн Балжин юм. Дэлхийн аврах шалгаруулах тэмцээний мөнгө медальт олон улсын хэмжээний мастер Өнөр Батын багш Цэндийн Баяр сайхан. Чөлөөдөхийн эмхтэй шигшөөгийн ахлах дасгалжуулагч Буян Дэлгэрийн Батбаяр, Дэлхийн хошоо авраг Батцгийн багш Зэвгийн Дөвчин, Сумуухийн шигшөөгийн дасгалжуулагч Гаагийн Нарамбат, Дэлхийн аврал шалгаруулах тэмцээний мөнгө медальт олон улсын хэмжээний мастер Номингийн багш Оюун Билгийн Пүрв Баатар, Дэлхийн аврал шалгаруулах тэмцээний мөнгө медальт Цэрэн Чимдийн багш Цэрэн Баатарын Хос Баяр, Дэлхийн аврал шалгаруулах тэмцээний хүрэл медальт олон улсын хэмжээний мастер Бихбаярын багш Авирмэдийн Инхэ, Дэлхийн аврал шалгаруулах тэмцээний хүрэл медальт олон улсын хэмжээний мастер Сумья Мөнх Цаяа нарын багш Хишиг Батын Эрдэнэ Дод, Чөлөөдөхийн эрэгтэй шигшээгийн ахлах дасгалжуулагч Цэрэн Баатарын Цогт Баяр нар бүрдчин 2015-д нэр дэвшээд байна. Эдгээр шилдэг тамирчид дасгалжуулагчдаас энэ жилийн шилдэгээр хэн шалгарах вэ? Бүрдчин тэргүүн дэд шагналд гардуулах ёслолын ажиллагаад Монголын үндэсний олон нийтийн телевиз 2015 оны 12-р сарын 25-ны өдөр 21 цагаас эх орон даяар шууд дамжуулалт үзүүлнэ. Өнөөдөр манай эх оронд уулсан үйл явдлын мэдээлэлээс танилцуулъя. Японы мэрэгжлийн сумо бүхийг Монгол улсад таниулахад үнэтэй хувь нэмэр оруулсан Японы судлаач Дэлгийн Төмөр Баатар өнөөдөр Японы эзэн хааны нэрэмжит одонгоор шагнагдсан байна. Өнөөдөр Японы улсын элчин сайдын өргөөнд Монгол улсын иргэн Төмөр Баатарт Японы эзэн хааны нэрэмжит мандах нар одонгийн сарна цэцэг бүхий алтан туяа зэрэглэлийн одон гардууллаа. Энэ шагналыг Японы улсын талаар олон салбарт өөрийнхөө сэтгэлмөрөөр түүжэлэн ажилласан хүмүүст олгодог юм а. Японы судлаач Сумо бүхийн тайлбарлагч Төмөр Баатарын хувьд Монголоос энэхүү одон хүртэж байгаа дөрөвд хэрэгэн болсон юм а. Миний хувьд бол анх одоо 90 оны ихэрл хамтарч ажилласан. Намайг бол маш их дэмждэг байсан. Анх одоо Монголын хамгийн анх одоо цол авал гарч ижихт Монгол хөвгт анхудаага Японд одоо цол авч эхэллээ. Хамгийн анхны сумоч боллоо гэл анх одоо ингээд орчуулал гаргаж ирсэн одоо сайн тодгол санаж байна. Тэгээд энэ сош одоо олон сайхан ажлыг хамтарч хийж байгаа. Манай сүмөхийн холбоонд бол одоо маш олон сайхан мэдээллүүд авчиж байгаа. Хамтарч ажиллаж байгаа. Одоо сая биднээс Японд руу одоо сумо төсөлд 6 хүүхдийг одоо Японд барилдахаар илгээж байна. Эргээд ганцхан одоо сумоучдыг тэнд очиж илгээх биш. Ер нь сүмөхийн холбооноо дамжуулж, холбоогоор дамжуулж тэнд сурдаг. Тэ очоод спортын сургуульд нь, дээд сургуульд нь, бага сургуульд нь сураад сурангаа бэлтгэлээ хийгээд сумоогоор барилдчаад заавал албан ёсны одоо мэрэгжлийн сумод орох биш. Тэндээсээ дээд сургууль руу ордог, тэндээсээ хилтэй болдог, тэндээсээ одоо олон сайхан Японы сургуулиуд руу ингэж дамжин ордог. Тэр одоо үүд хайлгын одоо нээж өгж байгаа Төмөр Баатар одоо бас Монголын сумоохийн албаны эрэглэгч өвд одоо Монгол улсын одоо анх одоо Монголоос одоо Монголын сумо бүхэн хувьд бол бас баярласнаа илэрхийлж байна. Тэгээд Төмөр Баатаргад бол гэр бүлд нь ирүүлэг сайн сайхан бүдгийг хүсэн ёо. Япон Монголын форумд дипломат хаалцаа тогтоосны энэ жил 43 жил болох гэж байгаа боловч энэ удаанд хүрсэн хүний туу бол
Томорбатаргайго Уролан Арван Неген. Юрун Япон Хуни Хобида Торос Отон Авангет Бас Хобот Пахиотор. Жишехрет Би Эрчин Сайдин Арбига Одо Хашбайга Эне Отон Авчатахкой. Намайга Даран Нас Хурхет Эне Отон Авах Ирхте Бодн. Тим учрас Юрун Хребатургой Авчбайга Отон Теротагара Наши Ото Унет Центе Хобор Отон Гетекига Ото Хелимербет. Япон судлаач Төмөр Баатар нь Япон улсын соёл, спорт болон уламжлалыг Монгол оронд түгээн таниулж, Японы үндэсний спорт болох мэрэгчлийн сумо бүхийг тайлбарлан олон нийтэд хүргэж яваа зүтгэлт юм аа. Зөвхөн сумо бүхийн барилдаануудыг тайлбарлан хүргэхээс гадна харлан Япон улсын уламжлал соёлыг олон нийтэд түгээж байгаа түүний хөдөлмөрийг үнэлэн өнөөдөр энэхүү нэр хүндтэй шагналыг олголоо. Миний одоо хийж ирсэн өчүүхэн одоо амжилтыг үнэлж ингэх өндөр шагналтай байгаад бол Японы ард түмэнд Японы засгийн газарт баярлж байна. За би одоо их олон төрлийн ажил хийж ирсний нэг бол сумо гэдэг сумо өхийн тэмцээнийг тайлбарлаж сумо тайлбарлаж ирсэн. За Монголын үндэсний олон нийтийн телевиз тийм ээ. Үндэсний олон нийтийн телевиз бол одоо Монголд сумо өхийг дэлгэрүүлэх танилцуулахад бол маш их үүрэг гүцэтгэсэн юм телевиз байгаа. Та спортын нэвтрүүлэг за мана отхон жаргал байна. Отхон жаргал битээр бол олон жил сумо өх хам тайлбарлсан. За сумо өх бол зүгээр нэг барилдаан биш, энэ бол том соёл. Энэ сумо өхөр дамжуулж хоёр орны харилцаа бол их өндөр шатанд гарсан. Одоо монголчууд бол сум өхөр дамжиж Японы соёл, японочдын за зан заншилтай өргөн хэмжээнд танилцсан би их баяртай байдгаа. Одоо үзэгч та бүхэндээ хилийн чандад болж байгаа спортын томоохон уралдаан тэмцээний мэдээлэлээс танилцуулъя. Америкийн үндэсний сагсан бөмбөгийн холбооны удирдлын тойргийн тоглолтууд үргэлж жисээр байна. Энэ өдөр өрнө төсөйг тэргүүлэгчтэй нэг Сан-Антонио Спорс өөрийн талбайдаа Юта Жаз багийн хүлээвэн тоглолоо. Тэд энэ тоглолтод өрсөлдөгчөө 118-81 харьцаад ойцноор удирдлын ээлж тожил авсан байна. Сан-Антонио Спорсийн хувьд удирдлын 26 тоглолтондоо 21-т нь хоцсон амжилттайгаар лигийг үргэлжлүүлж байна. Америкийн үндэсний сагсан бөмбөгийн холбооны 2015-2016 оны удирдал эхэлж багууд хэдийн 22 стейж тоглолт хийгээд байна. Өнөөдөр нийт 10 тоглолт болсноос удирдлын 22 тоглолтод оролцож 10 хожил 12 хожигдтой өргөн төсөй 8 дугаар хожигдж байсан Юта Жаз Сан-Антони Спорсийн талбайд цочлон тоглолоо. Энэ өдөр тэднээс багийн төвийн тоглогч Дэрик Фэверс 16 оноч багаа тэргүүлжээ. Харин багийн бусад тамирчид энэ өдөр хангалтгүй тоглолтыг үзүүлсэн. Тэгвэл талбайн эзэдээс багийн шилдэг довтлогч Кава Леонард 22 оноо авч бүх тоглогчдыг тэргүүлсэн байна. Түүний хувьд энэ өдрөлд нэг тоглолтод дундаж үзүүлэлтээр 20.8 оноо авч байгаа юм. Мөн Ламаркус Алдридж, Тони Паркер, Пати Милс зэрэг багийн шилдэгүүд нь 19 дэш оноо авч багаа хожид өтлжээ. Ийхүү тэд үндсэн цагт 118-81 харьцаатай өрсөлдөгчөө хоцсноор 21 хожил 5 хожигдлтой удирдлыг үргэлжлүүлж байна. Харин Юта Жаз удирдлын 13 дахь хожигдлоо хүлээж, бүсийн 8 дахь удаарт бичгцээ өрөлдлөө. Хот Америкийн үндэсний хоккей лигийн удирдлын тойргийн тоглолтууд үргэлжилсээр байна. Дорно төсөйг тэргүүлэгч Вашингтон Кэпитальс энэ өдөр Питтсбург Пингвинс багийн талбайд зочлон тоглолоо. Тэдний тоглолтод өрсөлдөгчөө хоцсноор удирдлын 21 дахь хожил авч, бүсийг тэргүүлэгчийн байр сууриа хадгалж үлдлээ. Америкийн нэгдсэн улсын 23 Канадын 7 шилдэг багаас бүрдсэн үндэсний хоккей лигийн тойргийн тоглолтууд үргэлжлэл явагцаар байна. Энэ өдөр мөсөн талбайд нийт 5 тоглолт болж өндөрлөлөө. Төвийн бүсийн дивизионыг тэргүүлж байгаа нийслэл хотын Вашингтон Кэпитальс баг Питтсбург Пингвинс мөсөн талбайд цочлон тоглолоо. Тоглолтын эхнээс л нийслэл хотын баг тоглолтын санаачлалыг гартаа авч 7 минутанд 2 голыг эсрэг багийн хаалганд оруулж чадсан юм а. Тоглолтын эхний голыг тус багийн довтлогч ТЖ Ошигийн дамжуулалтаар Никлас Бэкстрам хаалганд оруулсан бол 2 дахь голыг Багийн хамгаалагч Джон Карлсон хаалган шийдвчээ. Тэрээр энэ хөдөлгөөний 5 дахь гол оруулсан юм. Харин үүний дараа Питтсбург Пингвинс багийн хамгаалагч Орсын холбооны улсын тамирчин Евгений Малкины хариу тоглоом амжилттай болж, багийнхаа эхний голыг хаалганд оруулснаар тоглолтын эхний үе 2-1 харьцаатай өндөрлсөн. Тоглолтын 2 дугаар үед багууд олон шуургасан тоглоомыг хийж байсан ч гол оруулж чадаагүй юм. Харин шийдвэрлэх 3 дугаар үеийн хагасд Вашингтон Кэпитальс багийн тоглоом эрс ширүүлсэж, багийн довтлогч ТЖ Ош эсрэг багийн хаалган дараалал 2 голыг оруулж, тоглолтын тоног харьцааг 4-1 болгоо өгчсэн юм. Ийхүү тоглолт үндсэн цагт 4-1 харьцаатай нийслэл хотын Вашингтон Кэпитальс ялтар өндөрлжээ. Тэд ингэснээр удирдлын 29 тоглолтод оролцож 44 оноотой дорно төсөйг тэргүүлсэн хэвээр өглөө. Үзэгч та бүхэндээ бид улс орон долоо дэлхийн дахинд болсон спортын үйл явдал тэмцээн уралдаануудаас бэлтгэсэн мэдээ сурвалжлага танилцууллаа. Одоо өнөөдрийн Монгол банкнаас зарласан гадаад валютын хаалтын ханш танилцуулъя. Америк нэгдсэн улсын доллар 1993 төгрөг 47 мөнгө, Оросын холбооны улсын рубль 28 төгрөг 9 мөнгө,
евро 2203 төгрөг 38 мөнгө. Бүгд найрамдах хятад улсын юань 308 төгрөг 53 мөнгө. Бүгд найрамдах солонгос улсын вон 1 төгрөг 69 мөнгө. Японы йен 16 төгрөг 53 мөнгөтэй тус тус тэнцүү байна. Одоо ойрын өдрүүдийн цагаагаар мэдээ хүлээ авцгаана уу. Өлгийд шөнөдөө 18 градус хүйтэн, өдөртөө 7 градус хүйтэн.